Чи минь намайг хэвээ. Эсвэл энэ ингээ унасан За, бид хэдэн гэрээсээ гараад бараг 2 цаг 30 минут түгжрээд Ард гүндэт байшин дээр ирлээ. Найзынхаа гэр бүлтэй дөрвүүлээ өнөөдөр амралтын газар шиг юм байна. Ерөнхийдөө юм тохижиж эхэлж байгаа. 1 2 3 3 4 байшинтай амралтын газар юм байна. Тэгээд энд ирж найзынхаа гэр бүлтэй хонохоор болсон 2 хоног. Тэгээд яг вэ гоё минь үү. За, цонхоор ингэж харагдчих. Надад хамгийн таалагдж байгаа нь болохоор энэ манай үүдний террас хэсэг аймар гоё байгаад. Тэгээ ингээ хогийн савтай. Тэгээ байшин доторх бол яг юм жижигхэн. Гэхдээ зүгээр гол нь агаарт гаралт болохоор. За, хүүхдүүд орж ирсэн хоёр давхар дунд нь мунд нь гээд бүүн баяр. Нөхөртэйгөө ярьж байна. My husband. We энийг би ингэж мама. Манай ах залуу зүгээр гэж. За. За, окей, Алина хоёрын авчирсан юмнуудыг unbox хийж байна. Манай хоёр бид хэд юу ч аваагүй. Окей, Алина хоёр баахан юм авчирсан. Намайг бас үзэгийг аваад өгөөч мэлээ. Тийм гоё юм бэ. Бас өлч магадгүй гээд ингээд гоймон бараг 1 2 3 4 5 6 төрлийн гоймон авчирсан байна. Бүр байж болох төрөл бүрээс нь авсан байна. Өгч байгаарай гэнэ. Энэ аймар амар идэж та нар мэдэх үү? Тэгээд чихний бөглөө. Манай аав нөгөө их буучин байсан байхгүй юу? Тэгээд их буугаар буудахад айгүй чанга болохоор дандаа юм чихний бөглөө жоохон багт хэрэглэдэг гэсэн. Тэгэл би жоохон багт энэ юу юм бол доо гэсэн сонирхдог гэсэн чи чихний бөглөө гэсэн. Одоо өөрөө энэ тэнд хэрэглэдэг болсон. Хүүхдүүд гоё юм аа. Оо, энэ байшингаас нэг хүүхдийн машин олцсон. Аа, миний хөлгөө англингой. Тэнд хөөрхөн модны тэнд юм хөөрхөн саравч байна. Хэлвэ. Манай үүд гэсэн чинь ээж энэ Монгол юм уу гэнэ. Бид нар Монголоос гараг байгаа зү гэдэг. Үгүй Монголд л шүү дээ гэсэн чинь оо Монгол чинь ямар гоё газар байд юм бэ? Монгол ийм гоё газартай юм уу л гэдэг шүү дээ. Тэгэхээр гоё байгаа юм билгүү. Гадаа жоохон сууч тийм үү? Аймар гадаа суух гэхээр халуун байгаад байна. Хаанаас машин олъё? Гоё нөө. Тэгээ та харлаа хоёр машин авсан. Аа. Йоо, хүмүүс яа ч гэдэг байгаа. Өө тэр уул ус харагдал уг нь сайхан байна. Гоё салхитай ч юм. Гэхдээ өнөөдөр бүр 30 градус байсан. Тэгээ 30 градус бүр аймар түгжрээтэй байсан гадаа. Хагас өдрийн өглөө болохоор лагерлаа аймар түгжрээд. За гадаа сууя даа. Морь ирсэн байна тий. Look at this, look at this. Ургийг ингэж тавих юм бол яг ингэ нэг юм яг ингэ тавихад Хамбар, хацар, нүд, хөмсөг бүх юм нь аавтай аймар адилхан. Адилхан адилхан харьсны өнгө. Тэгээ харьсан ч гэсэн аав илүү байсан гэж та. Тэгээ гоё амарж байгаа юм чинь гээд юу ч хийхгүй суугаад л байсан. Сүүлдээ окей маань загнаад та хоёр ядаж тийшээ суу, ийшээ суу. Гоё нар жаргаж, нар жаргахыг хар. Энэ өнцөг гоё байна гэхээр нь бид хоёр нэг сандлаасаа ховхроод энд ирээ суусан чинь нээрээ л нар гоё жаргаж байгаа ч хүүхдүүд тоглоод нар гоё жаргаад гоё нөө гоёсон. Окейгийн хоолыг харцгаая. Сайхан өглөөний мэнд. Сайхан Монгол хонь шинэ хонины махтай шинэ шөл. Янз бүр штэ. Бороотой өглөө. Аа. Одоо гадныхыг харуулъя. Энэ бороо хэрвээ тавьчих. Одоо бороо орж байна. Манай гэр нэг тийм гоё цэвэрхэн биш байгаа. Энэ би. Тэр би. Энэ бороо ороод миний гурил шүү. Гадаа гоё байна. На мап харж байгаа дэрэг тэгэнгүүт тэр цэнхэр сум нь тэр мап руу чи ингээд чиглээ харна. Тийшээгээ ингээд зөвлүүл алах. Тэгэхээр та хөдөлтөө нэг өөр тийшээ ирэгдээ. Яна энэ ерөөсөө мэдэхгүй шүү. Аа, хоёулаа яриад байгаа болохоор тэгээд байгаа юм л даа. На мап руугаа ингээд Тэр ирсэн. Аа. Инглээ өнгөж байна. Тийшээгээ чигээрээ явах зам байгаа. Ингээл нөгөө тал руу тэр сум Вау. Гоё мад татсан биш үү? Манай хүүхдүүд аль гоё мадан тоглоод л. Очиж бичлэг найзуудынхаа бичлэгийг хийх гэсэн чинь залхуураад байна. Залхуураад байна. Наа энэ хүүхдийн стил имижийг хардаа. За ёо юу гэх вэ? Цээж хахна гинэ. Цээж хахна. Нүрэ чи харъя анхлаа. Йоо өмд өмдийг хараа. Йоо жинхэнэ лагерын гангста нар шүү дээ та. Энэ Ану хатан бас өөрийнхөө өмдийг балиар болохгүй. Үгүй миний өмд харин хаана? Би яаж мэдэх чи өмсч л байсан шүү дээ. Миний хүү яагаад оймсоо тайлцсан? Аа таачтай болохоор юу яа үсэн дээгүүр явахаар оймс нураад л ба. Хүү энэ чинь бараг шинэ жилийн биш үү? Харин тийм шүү. Шинэ жилийн юмнууд байна шүү дээ. Юм малгай өмсөө ороод ирд юм уу гэсэн. <laughs> Шинэ жилийн чимэглэл байна. Йоо ёо. Яана хүүс аймар нойтон байна. Өвөл ингээл гоё шинэ жилийн юм болгоод тийм чимэглэждэг юм шиг байна. Энэ яад юм? Энэ яад юм? Тэгээ эндээс одоо би зүглэн ихт намайг дийлэхгүй үстэй энэ мөчөр. Харин тийм. Гэтэ хүүхдийг бас дийлэх юм. Одоо дийлдэг л ах дөө. Энд бас нэг юм байна. Гэтэ энийг юм зузаан мөчөрнөөс өлгөхгүй бол те. Тэгээ болдог юм байлгүй дээ. А жим бэлээ гэсэн чинь энд нээрээ жим биш үү. Гадаа жимтэй. Аа дахиад хэл дээ. Намраас аймар comeback хийж үзүүлнэ. Эрэг зүүн юутай олон. Хараараа six pack. Одоо бол ийм байгаа. Гэзтэй. Хараа. Татаагүй байгаа нин хөөе. Тэгээ ирэх жил энэ six pack болно. Six pack харуулъя зөө та нарт. Намар юм уу? Ирэх жил биш бүр намар юм уу? Намар. Пүү. Намраас хичээлээд дараа 100 гэсэн үг байхгүй юу та? За. Гэрлэгийн пенүүд six pack гэж ямар байдгийг харуулъя. Аа наад чи би чадсан байх. Одоо нэхнэ шүү. Нэхээрээ нэр юм байна. Шаа. Би дараа 100 би дахиад жирэмсэн байж харуулъя. Нэр харуулна. Наа чи нэг яач бол Манай нэр comeback хийнэ намраас харж байгаа. Аяо, энэ чи нэг цуухгүй биш үү? За үхэх юм. Энэ чи хэдий хэл юм бэ? Йой. Тохоогоо болдоггүйсэн. Гэнэт учиргүй жимд ч мэддэг гарч ирсэн. Тэнд аймар жимтэй. Гэнэт учиргүй л эрүүл мэндтэй. Харин гэнэт витамин цэцмээ явууч буугаал те. Кроссфит чинь ингээл зү. Ингээл. Ядарч зүгтлээ Тий. Их чим гоё юм лээс. Кроссфит ч л хамгийн их биеийг яад юм шүү те. Тэр кроссфитээс илүү тэр нэг юу гэдэг лээ. Пилатес. Пилатес биш ээ. Лагри. Манай 3 4 5 6 Тэний гар нь яах юм? Яа. Зүүн гараар чадахгүй юм шиг. 3 За одоо суугаад чарсан маа. Окей, энэ аль нэг сайхан биш үү? Сайхан биш үү? Харин тийм ээ. За сумаас олж хийж үзье. Зүгээр. Чи оймсоо яагаад тайлсан миний хүү? Э? Миний хүү яагаад оймсод айлд байгаа юм бэ? Ээж оймстойгоо байж одоо ээжээсээ хөлийг цэвэрлж өгсөн шүү дээ. Энэ дотор амьтан байгаа даа. Ямар амьтан яарэ? Энд. Шоргоолжин дээр гэж үнэхээр аймар өвдгээд байна. Шоргоолжин дээр үнэхээр аймар өвдөд байна. Миний хүү нэг юм ярих уу? Шоргоолжин дээр үнэхээр аймар өвдөд байна. Аа. Шоргоолжин дээр үнэхээр аймар өвдөд байна. Би сонсогдсон юм ярих уу? За хоёр хамт хийж чадах үзье. Хоёр найз хийж чадах үзье. За энэ ихтэй. Миний хүү 35 35 үзье. Үу хөнгөн биш үү. 4 5 6 7 8 Дараа нь нээж авах. Миний хүү алдар. 9 10 Хэлээ өргөж тоо. Яа, шим байж тээ. Яа. Хар шилтэй бэлтгэл гэж жоохон орон зайн баримжаа. Үгүй энийг нөгөө богинохон гэж бодоод. Хөнгөн байгаа шүү. Хөнгөн шүү дээ юм л хөнгөн. Гэрлэг хөнгөн шүү. Би яасан хорвоогийн хамгийн хөндийн хэмжээр. Юу гэдэг PS Бирта. Аймар энэ чи 35 70 90 ил байгаа байхгүй. 90 илийг 10 ил 10 10 хөнгөн өргөжсөн шүү дээ. Харин би 60 ил шүү дээ. Тэгээ чамайг Чи наадахаа өргөжөөл чи намайг өргөнө л. өргөн шүү дээ би. Тэгээ 90 илийг П бол хөнгөн өргөжсөн шүү дээ. Тэгээ би даах нь П ар зогсоорой. П ар зогсоорой. П чи ямар аймар бяртай юм бэ? Өө чи хөнгөн юм байна уу? 90 ил мэл бол юу наацх юм шүү дээ. Аа шидчихүү. 10 11 12. Үгүй дээш өргөх хамаагүй шүү дээ. Үгүй болоогүй 20 шат. Энэ хөнгөн юм байна. За нэмье. Энэ тугах шаагаад ээж. Энэ 35 мөн үү? Тийм бэ тий. Хоёулаа тийм ээ. За 10 шаач. Хоёулаа чи аймар бяртай юм шүү. Юу вэ? Яр намтагцсан. Нүцгэлчихүү. Миний гизгүүс нүцгэлээ сайхан иймээр л байна. Хоёулаа эргэцэл сайхан нүцгэлж байгаа шаана. Эргэцэл маань ямар ч гэдэсгүй болоод та. Яг шууд орлоо. Шинэ хүүхдэд ирэхэд гэдэс мэдсгүй гоё шаана. За. 1. За. 2. Шаал өрнчл. 3. За 5 шаач. 4. За ганц. Аа nice. Nice. Яг ч юу юм баруун гар нарийн юу юм. Ямар вэ? Байгаад энэ. Янз бүр аймар үнэ. Гэхдээ гоё яа тийм яг ингээд За ингээд нэг хоёр хүн болчихлоо тий. тэмцээнд оролцож байгаа одоо баяртай байна. Одоо нэг 120 өргөж байна. Энэ Чадна. тэмцээн маань Би чадна. зөвхөн хоёр оролцогчтой. За чадна. Хүү аа сүртэй. За шана. За маань өөр авчи. Чи дөрвөөс дэмжих, гурваас ч юм уу. Харж байгаа. За чи гараа авчих. Гараа авчих. Үү. 1 2 3 4 4 4 4 5 5 6 5 7 5 Би дээрс чинь авч дийлэхгүй шүү. 10 шаач. За За ганц. За ганц. За. Оо оо оо. Ядаргаа. Энэ минь бол юу жишээ? Аа би хамтдаа хэцүү байна гэж. За ийм бяртай нөхөртэй ямар байна? Гоё ээ. Яг үр дүн нь яг юм. Чам аваад орлого шидэж шүүд. Чи одоо намайг тэгвэл өргөөд тийшээ аваад. Үу та өргөл аваа шүү дээ. Халтирахгүй асуудал. Бүжигчин халтирдаггүй маа. Үнэхгүй. Би ориг пүүзтэй. Манай нөхөр нь улсын аваргад орж ирсэн. Тэ. Манай нөхөр чинь бүжгийн улсын аваргад би Цэнгээнт бүжгийн улсын аварга хүн шүү дээ. урлагийн үйлдэлт орж ирсэн. Тэ. Бүжгэн дээр албан хүндэлнэ. Тэс өөр л дөө. Яа, бүглөт улсын аварга хүн шүү дээ би чи. Урлагийн үзлэгийг ямар бүжиг гэх вэ? Тэ. Тэгэл нэг инфлюенсер хүн ингэ хэлчих юм бол тэгэл бас бөөн хэрүүл болох та. Чиний бүжиглэлт чинь тэнтэй. Соёл тийм юм тэгэхээр. Дийлэхгүй. Тий, андаа. Яг шаавал. Аймар чам. Наад чинь бүр тэр хоёр нүхийг аймар ухсан байгаа. За энэ хоёрын жимч яах вэ? Тэнд нэг нохой бүр. Нүх ухдаг юм бол. Нэг тэр модны засваргаа тэр нүхийг бүр ухаж өгсөн. Тийм бол нүх ухаж баасаа идэм болов уу? Ясаа нуудаг байхаа. Янз бүр болж байна. Тэгэд би ингээд айгүй хурдан хөөдөг. Хоёул жим хичээлээд ирэхгүй. Жоох хичээлчүүд тэгээд нөгөө нэг Лай болно. лай болно. Би эдэх юм бол би хэр орон чи хэр орон гарan бэ? Ийг хоёр яриа. Тийм юм чинь ороо. Энэ хоёрын уут хоёронд оруулаад. Лай болно шинэ. Би та ирсэн юм да. Лай болно. Хүн амьтан хараад идэв. Ийм богино хугацаанд наа чинь бөөн хэцүү болохгүй. Бөөн тариаштай наа чинь ингээл. Энэ тий. Йоо ямар том юм бэ? Юу байсан? Йоо ямар. Яа, за тэр уулыг бичээч ямар гоё шин. Яг Шинээр барьдаа байна. Би гар барилдах юм байна. Өөр бас зүгээр ярихгүй. Та зүгээр яриач ээж өгсөндөө хүн рүү. Тэгсэн чи ээж тэрэн дээр ингээ гайхаж байгаа эможи дарж байгаа байхгүй. Тэгээд би за зүг зүгээр явж байгаа юм би өөрөө залгаж стресстүүлсэн. Бас өөрийг загнаад аймар муухай болчих гэж бодонгуутаа. Өөрийн төрөх талаар. Тэгэнгүүтээ би тэгсэн. За миний ааваас авсан ганц дөрүүд занг битгий хөдөлгөөрэй ээж. Аавын зан хөдөлчлөө гэх гэмшдэг байхгүй. Бас аавыгаа оруулаад. Ээж залгаснаа. Нөгөө муул юм бол хойд бороо уухыг хичээр Батхүүг л ярих юм. Бараг үнэртэхээр л юм. Үнэр нь бол аймар гоё. Аа би намайг бичихгүй. Эй Би тийм AI май. Окигийн гарын жимби гэж хийгээд. Окигийн гарын жимби. Гарч яваад байдаг юм. Үгүй би татвар тогооч шүү дээ. Чи өөр юу ч Энэ ахлах тогоо чинь ингээд самбраа төмөөл сайн хутга хутга жимби чи ер нь шаардсан шүү гэх. Тэгэхээр гурав хутга. Аа сайн хараа. Ээ яг зүг. Сайн байна. Одоо бол гал нь жоохон дээш байсан гал асааж байгаа. Бас асуусан. Нөгөө тосон дээр шууд нөгөө гал нь аймар сайн асдаг. Энэ хаан хүнсний хямыг идээгүй аймар олон жил болсон. Аа гар нь халж штэ. Тийм байна да. Тийм ба. Йоо аав та ямар аймар юм бэ? Яг агаад ёо яг аа шараад Маршмеллоу халиулж идэж. Оо би нэр утастай илүү. Миний утсаар маань Тэр үнэхээр аймар гоё гараа. Аймар. Аймар. Дээд нь яагаад хасаад байгаа? Гурийг ингэж авах юм уу? Хөөхөн гурвын кассан дээр сууж. Нөгөө тэр их зөгч. Хасаагүй. Яаж ингэж юутай бод юм бол? 27. Тэгээ доор чи наа чи түлэгдсэн байна уу ер нь? Аа, энэ доор нь ингэж түлээд яагаад дээ шүү дээ, одоо наа байгаа. Харин болоогүй. Аа, за одоо жоохон түлэгдэх шиг байна. Яа, гэхдээ аймар халуун байна. Би халуун. Тэгвэл аймар халуун. Аа. Ээж мод энийг зоог идэх юм. Зоогоод идэх юм. Модоо ээлжлээ л. Хари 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 хари. Энэ камерын бичлэг яагаад юм detect ингээд байгаа юм бол? Ээж, минийхээ гараа. Oh my gosh. Oh my gosh. Oh my gosh, oh my gosh. It's oh my gosh, it's oh my gosh. Аа, одоо би эднэрийн дээдлийг нь ингээ хөрчүүл ингэж авна. Тэгээд татах юм. Аа, окей. Харин хүмүүс дандаа тэгж. Гэхдээ гал яагаад хайлаад байдаг юм бол? Мод яагаад галд хайлтын гэж үү? Шатдیں гэж үү? Гал тэсвэртэй хэдхэн зүйл байгаа шүү. Ямар юм бэ намстаа? Намсгаас яагаад юм? Доод талынх нь намслаа шүү. Яагаад гэвэл нэлээд сайн түлэгдээгүй болохоор. Хэд түлэгдэхээр намсгүй санагдаад нөө. Үгүй, нөгөө халуун. Мм. Тийм учраас тэр яагаад. Агаахын энэ гарны ус шатчих. Яа. Таны гарны ус яагаад шатчихаж байгаа, ямар юм бэ? Одоо хавуукийнх нь явсан. Аа, нүрээ. За ямар ч Ямар хар болсон юм бэ энэ та? Энэ ямар сайн уу? Энэ дээр юу хийх юм? Энэ даатлын юм ээ. Унтуулаад нөгөө юугаар гарчихна. Тэгээд Тэгээд тусаагаа үзчихнэ. Унтуулаад 10-аараа гарна. Тамга нь юутай байхгүй юу? Тэгэхээр чинь дахиад энэ чинь унтуулаад 10-аар гарангуут би тэрэн дээр нь дарж өгөх юм шүү. Харин тийм, тэгэл алчлаа. Түүнээс холдсон газар. Чи тэрэн дээр дарж өгөөд Яг ингэ хооронд эргэжтэй. Тэгээ энэс чи угаасаа дарж өгөхгүй. Тэгээд би нэг л удаа харна нэрээ. Үгүй, тэр хооронд эргээд Тэгж өгөхгүй л дараа нь гурлаа гэхэд гурван өдрөөл. Few moments later. Гоё. Тамгын нохоо. Үгүй, туг тамга хоёртой. Угаасаа л өгнө. Угаасаа бусд нь 3 4 чинь тавтай байхгүй. Тэгээд харин суурь юм явах юм чи. Юу ч яахгүй. Зүгээр л хогоод ирчих юм. Нийглэнэ гэдэг ахад та юу? Тийм, нийлгээл шүү дээ. Өдөр ирэх хог ирэх. Хүндээ юу өгөхөө шийдэж чинь би. 3 days later. Энийг би авчхаад энэ нэг хогоо гаргана. Нэг хогоо гаргачихна. Тэгээд дахиад нөгөө нэг дээр үлдэнэ. Тэгээ би энэний дараа эндээс тамгыг авна. Тамган дээр нь би хүн хийж өгөх Тийм. Тэгээд нэг хог хүнтэй. Тэгээд дараа нь гурав. Одоо энэ чинь тамга юу хоёроор хоёр талтай. Юу ч гэсэн наад хоёр дээр тавтай болж ирсэн дээр шин. Үгүй мэ. Анхны Энэ хоёрын хоёр өнгө нь хоёулаа маслах юм. үерхээл дуу тавих уу? Нэг Чи тавих. Наад чинь бодлоо тий. Таван. За, энэ авчи авчи. За. One eternity later. Нэг бол яг зөрчил. Ой. Тэгээд нэгтэй болчихлоо шүү дээ. Аа. Чи одоо наатан дээр юу хийж өгөх гэж байна? Үгүй, энэ тэгэхээр цан дээр Харин би над дээр болно. Тэгээд би тэрэн дээр болтуулаад Энэ хоёр дахь юм юм уу? Тэгвэл би аль өгнө. Би хоёр дахь юм тэгвэл ч юм уу? Би албатай. Тэгэхээр энийг яаж арай олон болохгүй шүү. Юутай ч наатан дээр хийх юм байна л та. Одоо чи ингэж үзээ харуулаагүй. чи тамгаа авч штэ. Энэ тамгаа авч чи энэ хоёртой Аймар тэнэг харагдсан. Тэгээ би энэний дараа нь би Босоо суусан чи дэврээ наацлээ. За. Зүгээр Чи хүний унтуулчих гэж байна уу? Би авах уу, авах уу гэж. За, буугаад өчгөө хоёроо. Үгүй, барахгүйгаас хойш та Хэрвээ тэгэхээр энэний тамга тэгээ чиний хүн ийшээ дөрөв бөөн көдөр очино. Анти авчих юм уу? Тэгээ аваа. Көдөр очихгүй хоёлаа бараг шууд унтуулсан дээр шүү. Авчаар пэй над руу тамгаараа гарах юм байна те. Тэг угаасаа одоо би энийг суурь өгөөд энэ тамгыг унтуулах уу, энд өгөх үү гэж байгаа байхгүй. Тамга хүн хоёр энэ унтуулах. Йоо, Тэгээд Би бараг өрөөс удмаар. юм уу? Чи л өөрөө тав болгоё гэсэн. Үгүй, тамга та хоёр үлдсэн булгаацаад. Үгүй, би энийг яангууд ингээд тамгаа өгнө. Тамгагүй одоо энэ тав хүн энд хоёртой болчих шүү дээ. Дараа нь ингээд нэгтэй үлдээ. За тэгэл энэ ч хүчгүй, энэ ч хүчгүй юм байна. Унтуулчих. Би гэхдээ охиныхоо хөлөөр гээ. Тийм нэг бодоогүй. Энэ арай тийм шүү дээ. Яа. Яа. Лимон үү?.